Not really, I'll eat okay, okay, then. Yeah. Да, мана паспорт группы их. Энэ эсэн зүйн жипэн дээрээ явж байна. Зодоо одоо чийх юм бол энэ дугаар явж байна. Тань уу зодоо. За, дараагийн хүмүүс энд яаж байна? Энэ ингээд 100 төгрөгийн үнэтэй хүмүүс ингээд явж байгаа юм байна. Тань уу гараа өргөөрөө. Үгүй гараа өргөөрөө. Оо энэ хрууй. Явта, явта. Одоо тэнцэнэс айгүй мундаг сайхан авч ирж байна. Минь ч гэж байгаа одоо. За, чи гэнэ.